Ямар сааг юм бэ? Чивэр сая зүгээр зүгээр мэдхгүй. Чивэр сая зүгээр саага хийчихлээ шүү дээ. Алайц. Йой. Би одоо энэ яг өрт төрж байгаа сэтгэлээ би одоо үгээр илэрхийлж чадахгүй мэдхгүй байна. Чиний сэтгэлийг маш их хөдөлгөлөө. Ваа. Сааг юм аа. Юуг нэ сааг уу сааг уу сааг уу сааг уу гэдэг нь юу ч вэ? Ямар ч өөг өгс үг юм уу? Сааг уу гэдэг чи одоо ингээд тээ манай хипхопод хэрэглэдэг. Харин тий. Тийш үү бид чи ах нь бол ойлгохгүй шүү дээ. Амаа ихэ чин ингээд бутаваа ихэ чин сааглаа гэж ярьдаг байх. Оо сааг гэсэн. Сааг уу гэдэг чи одоо юм бутардаг гар хэлдэг байхгүй. Чи бол яг тийм гар хэлсэн. Өнөөдөр чи надад амар том энерг ирч хүч баяр баясгалан тэр бүгдийг өглөө миний хувьд бол 100% хэлсэн.